Заг чинь одоо энэ говийн нөхцөлд одоо хамгийн одоо их үнцэнд одоо загт ургадаг одоо мод маань энэ шүү дээ. А манай нутаг бол одоо их байгалийн үзэсгэлэн их төгөлдөр бас сайхан заг модтой, өргөн ширхээрээ бид бас хүнд их гайхуулдаг. Энэ заг модондоо бас янз янзын сайхан ургамалтай манай говь чинь энэ унаган нутаг маань гоёо ургана, манай энэ чинь одоо бор зойр, хулан цагаан зайр энэ тэрээс эхлүүлээд маш их олон ан амьтантай байдаг юм аа. Сүүлийн үед бас байгалийн цаг үеийн бас нэг одоо бэрхшээл нөлөөнөөс болж бас нэлээн одоо ховордох, ургац нь багадах ийм шинжтэй болоод одоо бид бол бас энийг одоо хамгаалах гэж одоо ингэж бас нөхөрлөл байгуулж одоо бүлгээр ажиллаж байгаа юм аа. Загийг ер нь одоо цөлжилттэй тэмцээнд бол бид одоо ер нь энэ ууган нутгийнхаа загийг тарьж ургуулвал ер нь болох нь уу гэж үзээд энэ жил туршиж үзсэн. Ингээд бүгдээрээ загаа тарьсан. Заг тарьсан заг маань бас их сайхан ургаж байна. Загийг тарьж ургуулж болдог юм байна гэж одоо бүгд үзээд одоо хойтон загаан өшөө одоо өргөсгөж одоо талбайгаа томсгож хэмжээг нь ихэсгэж ингэж тарина гэж бодож байгаа. Энэ унаган нутгийн одоо төв төрөх хамгийн одоо ач тустай ургамал чинь энэ байгаа юм шиг дээ хүмүүс.